20 жил найзалсан салж хагцшгүй хоёр найз CU дэлгүүрээр үйлчлүүлэх явцдаа учир битүүлэг онцгой шалтгааны улмаас ахиж бие биенээ харж чадхааргүй болсон байна. Чухам юунаас болсон бэ гэдгийг газар дээрээс нь тодруулцгаая. Би ер нь баригчна гэж бодоогүй л дээ. Гэхдээ баригчаас ууч хүн гэхдээ яг хэрэг хийчихье гэж боддгоо юм байлээ. Санамсаргүй л болчт юм байна. Тус хэргийн сэжигтэн ийхүү хэлсэн бол манай сурвалжлах багийг яг ямар асуудлаар дуудсан талаар хохирогчоос тодруулцгаая. Яа, би нэрээ мөнгө жаргалтай хамт бүр нэг имлэгт анх хүн болж төрөөд, нэг цэцэрлэгт явж, нэг сургуульд сурч, хамтдаа хөрж болоод 20 жилийн турш найзалж, нөхрөж, гоё амьдарч байгаа байхгүй. Тэгсэн чинь мөнгө намайг өнөөдөр ингэж хуурж байгаа байхгүй. Мөнгө жаргал шүү дээ, надаас iPhone, CS мажор үзэх хэрэг. Тэгээ CU-гийн брэнд болсон бараа бүтээгдэхүүнүүдийг бүгднгийн надаас шимэгчилж, одоо муугар хэлэх юм бол шууд миний боломжуудыг хулгайлж исэн байгаа байхгүй юу? Яг үнэндээ нөө ингэсэн юм аа. Нөө CU сар болгон урамшуул зарлалыг та нар мэдгэл ах л та. Нөө энэ сар онцгой урамшуул зарлалцсан байгаа. Нөө хамгийн их борлуулалттай хэрэглэгчдийн дунд